ширх ёстой гэж хэлэх байна. Ер нь үндсэн хуулийг бол тэр салбарын хууль шиг ойрхон өөрчлөлт байх өмнөхөр болдгоо буруу гэдгийг бол дэлхийн улс орон одоо бүгд хэрэгжүүлдгээ. За үндсэн хууль гэдэг бол ард түмэн засаг төрийн эрх мэдлийн хуваарлт. Эрх мэдлийн хуваарлт. Ер нь тэр битгий хэл ард түмний хамгийн том эрх мэдл сонгогдох эрхэнд хүртэл халддаг шүү. Гүр үндсэн хуулинда одоо ерөнхийлөгчийг парламентаас их хурлаар сонгодог болын хүртэл нэлээд хүчтэй яригдсан. Харин Монгол Улсын ерөнхийлөгч өөрөө энэ ерөнхийлөгч шиг парламентд сонгодог байдлаа бас татгалцсан гэж байна. Ард иргэд бол хэлж байна. Гэхдээ энэ одоо ард түмний хуралдаа хийж байгаа шийдэл да үндсэн хуулийнхаа асуудлыг хүртэл санал гарч ирэв. Сая 20-оор явж байхад а түүнээс гадна тоог хэтрхи нэмэгдүүлэхийг үнэхээр дэмжихгүй байна. Тэр 152 ч байсан, 126 ч байсан хэтрхи олно л гэж үзсэн. Мөн намын жагсаалтыг бол төдийлөн дэмжихгүй байгаа. Бид энийг бас энэ болгоныг бас бодолч үзэх ёстой гэж байна. Тэр тусмаа одоо зарим намууд чинь арчсан нам гэхэд одоо намын жагсаалтыг 40% байлгая гэсэн тийм санал гаргасан. 40% бол би одоо хувь гишүүний хувьд бол бас өндөр гэж үзэж байна. Намын жагсаалтаар 30%-аас илүү ороодох шаардлага тийм төдийлөн байхгүй гэж үзэж байна. Ер нь аль болохоор одоо тойргоос олон төмний шүүлтүрээ гарч ирсний буруу гэж байхгүй. Гэхдээ яг намын бэхжүүлэх сайжтай нэгэн парламент засгалтай тодорхой одоо 20-30% нь бол тэр намын жагсаалт нь байхаас илүүгээр бол 40-50% нь тэр бол байж болохгүй гэсэн юм бодолтой байна. За ард иргэд одоо тоог эсэргүүцэж байгаа. Би сая уулзалтын үед тайлбарлаж байгаа. Гэвь энэ ч одоо хэтрийн тоо багтаа болохоор янз бүрийн хуулиуд гадны дотны лоббигоор одоо орж ирээд батлагдж байна. Нэг хоёр хүний саналаар. Гэхдээ үгүй та нар тэр хуулийг баталдаг босгоо өндөрсгийг чангадахыг үл 50%-аар 51% батлаг биш 3.2%-аар батлал л да. Одоо 76-гийн 51%-нэр. Тийм саналыг хүртэл тавьж байгаа шүү. Тоондоо биш ээ. Энэ 76 гэсэн тооносоо болоод бас энэ нийгмийн эдийн засгийн ийм болоагүй шүү гэдгийг бас хэлж байна. Мэдээж гэхдээ одоо олон хороо ярилцаад энэ асуудлыг шийднэ. Дахиж одоо ард иргэдээсээ санал авч саналийн тусгаж ажиллах байхаа гэж бодож байна. За баярлалаа.